Penny coffee. За. Өөр юм ахгүй. Нэг цэсэн бяла өгч. За. Таны бэлөө? А за. Сайхан зовлоо. Баярлалаа. Сайн байна уу? Сайн сайн байна. Хэдүүлж байгаа та? Энд намайг хүн хүлээж авах хэрэгтэй. Хүн хүлээж байгаа? А за. Та тийш очиж үзүүч. Баярлалаа. Зүгээр. Сайн байна уу? Сайн. Намна. Дэлгүү? Та намайг удаан хүлээсэн үү? Тэгсэ их удаа хүлээсэн. Яа на уучлаарай. Зам төгжрөөд бүр явж өгдөг ээ. Зүгээр зүгээр. Би таныг биш. Харин энэ акшинг удаан хүлээлээ. Юу гэсэн үү? Зөгчөө. Та энэ бүсгүй дуух юм хэвгүй юу? Та юу захиалах вэ? Адилхан уух юм аа да. Та бэлээ авах юм уу? Үгүй үгүй, барьлаа. За зэ. Ингэхэд та урд нь их олон залуутай болцож ирсэн үү? Уучлаарай, хувийн юм асуусан бол. Зүгээр дээ. Би ч нэг хитгэж балзаанд явдггүй л дээ. Уучлаарай, таны захиалсан. За. Цагийг сайхан өнгөрөөгөө. Баярлалаа. Баярлалаа. Гэхдээ хаяа хаяа балзаанд явахыг гаргалгүй л яах вэ? Та юу нягаад гинт ингэ дасвач ба? Та бити юм бодоор би бодохтай харин хүнд анхны болцоогоор анхны харцаар дурлж үцхийсэн гэж их боддөө юм л да. Та тэгэхээр өмнө нь хүнд дурлж үцээгөө гэсэн үг үү? Үцсэн л дээ. Тийм билүү дээ. Чи яагаад гинт ингэ шийдв? Чи хизээч хараагүй хүн дээ. Дурлаж чадахгүй. Бас чамайг хинч хайрлахгүй. Хинч тоохгүй бол надтай л адилхан. Ингэхэд нэрийн ингэ дээ. Намана. 25 настай. Ямар гоё нэр вэ? Тэр чам таалагданаа. Царай тийм чухал гэж юу? Харин яасан гэж бодож чинь? Мэдгүй чи хилчгэлдэ. Яасан гэдгийг. Тэгээд тэр хоёр бибийн анхны харцаар дурлалцаад дахиж эзээ цалиаг өгсөн. Үнэхээр ачаархалтай юм аа тий. Гой түүх байгаа ч тий. Гой түүх бай. Би энийг ам сонсч байгаа юм байна. Таац. Гадаач орой болчих. Явахгүй болохгүй нэ. Нэрээ тэглэв явах тээ. Гарцаах уу? Чи төрүүлээд явж ий да. Би энэ жаахан сууж байгаад гарна. Таац. Талцаа таа тайлаа. Надад ч гэсэн үнэхээр тааламжтай байлаа. Баяртай. Баяртай. Thank you.
Зөгчөө. Зөгчөө. Танд юугаар туслах уу? Чамд маш их баярлалаа. Зүгээр зүгээр танд ч гэсэн маш их баярлалаа. Таныг аятайхан байгаасаа гэж би маш их хичээлээ. Ямар бүсгүй байсан бэ? Маш сайхан бүсгүй байсан. Магадгүй тантай дахиад уулзна гэдэгт би итгэлтэй. Би ч гэсэн итгэлтэй байгаа. Одоо ч гэсэн үнэр нь үнэртэж байна. Яг л хажууд байгаа юм шиг. За баяртай. Баяртай. Боломжтой яваарай.